Миний биеийн өндөр метр 91 92 л байна. 95 л байхгүй. Монголд би бас нэлээд хэдэн жил бэлтгэл хийсэн. Өвөр Монгол бүх Монгол үндэсний бөх хоёр бөх шүү дээ. Тэгэхээр Монгол очвол яхаахан бидний барь шуудгалаад жолгоон дээрээс их барилна. Шууд төврөн дээрээс барилна. Өвөр Монгол бохч дээр бэлтгэл явуул гараа үжүүр гараараа жолгоныхаа барьчаараа сайн барилна. Энэ хоёр талдаа маш их ялгаатай. Тэгэхээр хаа ч бэлтгэл хийсэн ч өөрийнхөө биеийн шаардах хэрэгтэй. Хаа ч бэлтгэл хийсэн адилхан уг нь. Би бас 2025 онд яг өөрийнхөө чармайлгаар бас зүгээр бариллаа гэж бодож байна. Өөрөө бас сайн чармайсан Төмөр багш удирдлаганд бас сайн бэлтгэл хийсэн. Би бас 2 жил гараа бүртэл аваад гэрдэн байж байгаад нэгэн үлээс эхлээд 11 сард Төмөр багшийн дор бэлтгэл хийгээд 5 сар 20 хүртэл бэлтгэл хийсэн. Тэгээ нэг 6 сар бэлтгэлээ багшийнхаа дор бас багшийнхаа хэлсэн ярьснаар нь баярлалаа. Өнөө жил бас гайгүй сайхан амжилтанд хүрсэн. Чилэнгол аймгийн Жаан чул авлаа. 500 удирдлаа. 206-аас 2 удаа удирдлаа. Одоо 26 онд бас илүү амжилтанд хүрэхин төлөө 500 багшд бас нэг түргүүлчи дээшээ сайхан явах сайхан барилт ингээд чулаа явах ингэж бодож байна.